бүтээгдэхүүний тухай хуулийг бол дэмжиж байна. За Монгол улсын эдийн засгийн том салбарын нэг бол энэ хөдөөж чадах салбар. Уул уурхайтай өрсөлдөгөөс харамсалтай нь бид нар энэ өнгөрсөн хугацаанд энэ салбараа одоо үүдэн татаж уул уурхайтай өрсөлдөх хэмжээний ийм боломж, ийм нөхцөлийг одоо бүрдүүлж чадаагүй. Энэ бол одоо бид органик бүтээгдэхүүн үйлдвэрлэх юм бол энэ хажууд бол асар том зах зээл байна. Монголд ургуулсан бүгдийг авъя гэж байгаа шүү дээ. Тариа, бодаа, төмс хүнсний ногоо, мах, сая сая тонн чаддаг юм бол тэрийг шинэ авъя гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ийм их боломж зах зээл байгаа. За энд бол хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, мал аж ахуй эрчимдсэн, мал аж ахуй эрчимдсэн хөдөө аж ахуйг хөгжүүлэх чиглэлд бол их зүйлийг хийх. Энд бол одоо энэ органик бүтээгдэхүүний энэ хууль бол бас төлөвцөгч. Тодорхой хэмжээний улсын сангийн мөргийг одоо бүрдүүлэх, аж ахуйн нэгжүүдийн одоо чадхыг бэхжүүлэхэд маш их чухал юм ачаалогдлаа. Одоо ийм хуулийн төсөл орж ирж байна. За ер нь дэлхийн ертөнцийн хандлага бол одоо энэ органик бүтээгдэхүүнийг хөгжүүлж авч байна шүү дээ. Одоо бид нар ч одоо ингэж Америк газар ярьцгаадаг. Америкч нь бол нөгөө органик мах нь бол $40-$50 байхдаг. Органик ус нь $10-$20 байгаа шүү дээ. Гэх жишээний одоо ийм байгаа. Одоо сүүлийн үед бол ихэр Австрал, юу Шинэ Зеландийн органик хани мах, Австрал, Уругвай, одоо Украин органик хөхрийн мах гэдэг дэлхийн зах зээл дээр асар их өндөр үнэтэй болсон. Ийм байдалтай байгаа. Тэгэд органик бүтээгдэхүүнийг бол төрийн оновчтой бодлого зохицуултууд одоо их хэрэгтэй. Хувийн хөвчл бол үйлдвэрлэнэ. Газрын менежментийн асуудлыг сайн шийдэж өгөх хэрэгтэй. Урт хугацаатай богино одоо бага хүүтэй зээл өгөх хэрэгтэй. За татварын оновчтой бодлогоодыг одоо энд хийхдэг хэрэгтэй. За их татвараас чөлөөлчихвэ гэж одоо энэс гайхаад хэрэггүй. Өнөөдөр одоо энэс орж ирэх татвар бол ер нь бага шүү дээ. За үйлдвэрсэн бүтээгдэхүүнүүдийн эхний хэлжинд худалдаж авах хэрэгтэй. Тендер мендер гэдэг ах яраас авах, шууд худалдаж авдаг байх хэрэгтэй. Энэ органик бүтээгдэхүүн чинь мэдлэг хөдөлмөр шин гэдэг юм л. Шингэн л дээ. Тэгээд энийг яг хэлцгийн ард тунд нь тодорхойлох байх, сайжруулах янз бүрийн асуудлууд бол байхыг одоо үгүйсэхгүй бай. Ер нь бол органик бүтээгдэхүүн гэдэгт бол тэр 95-аас дээш хувийн органик байж яаж органик гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ энд хүрэхэд одоо тодорхой хэмжээний хугацаа, хугацаа гэдэг янз бүрийн юмудаас орох байх л да. Нэг гурван асуулт байна. Нэгдүгээрт нь энэ манай энэ хөгжлийн баримт бичгэд 2030 оны нийт хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний 5% органик баталгаажуулалтанд хамруулнаа гэдэг ингээд заасан. Яг өнөөдрийн байдлаар 23 оны байдлаар одоо хэдэн хог болж байгаа вэ? Гэсэн ийм асуулт байна. Дараагийн асуудал юу гэхээр энийг органик бүтээгдэхүүний хуурамч бүтээгдэхүүнээс ялгах асуудал архигд цаа ингээд яваад байдсан юм л да. Тэгээ яг энийг одоо энэ хуулиндээ яаж оруулж ирж байгаа вэ? Нөгөө нэг хөрсгүй технологи гэдэг тийм үү? Гидро юу гэдэг вэ? Пимп л тийм. Тэрийг бол дэлхийн нэтээрээ бол хоригдж байгаа шүү дээ энд тийм. Энэ чиглэл одоо яаж байгаа? Төгсгэлийн асуулт энэ хөдөө аж ахуйн сайд байна. Би нэг асуулт. Саяхан ярьж байгаад энийг эмэгжүүлнэ гэдэг нэг махан хүмүүс шөмжлээд бариад ингээд яачлаа. Энэ эмэгжүүлнэ гэдэг чинь одоо яг хөрт бол одоо яг тэр бүртгэлийн системийн тавьдаг юм нь бол одоо чихэндэл тавина л да. Дээр үед одоо нэг эмэгжүүлэлт гэдэг социализм үед тэрвээр ойлгоод хүмүүс ингээд байдаг. Энэ эмэгжүүлэх ажил бол маш чухал. Энэ чинь бүртгэл шүү дээ. Энийг одоо хийснээр бол юу гэхээр хэдийд вакцинжуулсан, хэдийд одоо ямар үйлчлэгээ хийсэн, жинхэнэ нэг органик мах гэдэг юм чи эндээс. За органик хөл хэлж байгаа учраас эмгэний асуудлыг дараач хариулна үз. За энэ хариултын дараа санал хураалттай гişүү чуулганы танхим цуглано уу? Танхимд 21-2 гişүүн байна. За хэн хариулах вэ? Хэн хариулах вэ? За яг хэлц хэсгээ шийдчихээ дараа нь тэгээд татварын асуудлыг жич. Заалтууд дээр бол хэлц хэсгээ шийдсэн дараа явж байна. Дотоодроо хэлц хэсгээ шийдчихээд дараа нь яг тухайн тийм заалтуудыг бол засгийн газарт тусдаа санал өгөх ёстой. Тухайн заалтууд дээр хэлцэх.
За тэгээрээ тийм байгаа. Хойлоо. За ундар мөшөө хариулт нь дараа нь санал болтой. За Батүмөр гүшүүнтэй бүрэн санал нийлж байна. Энэ бол одоо хүн амын эрүүл мэндэс гадна манай эдийн засгт маш чухал хууль гэж бид нар үзэж байгаа. Тэгээд манай одоо хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүдийг илүү өндөр үн цэнтэйгээр гадаад улс руу экспортлоход энэ органик гэдэг баталгаажуултыг хийгээд хоёр улсын баталгаажуулт нь хоорондоо харилцан хүлээн зөвшөөрөгдөд явах юм бол манай малчид за төмс хүнсний ногоо болон одоо босод тарайлан чид маань илүү өндөр үнээр бүтээгдэхүүнээ зарах юм боломж бүрдэнэ. Тэгээд энэ хуулинд бол одоо нэг хөрсгөө технологи буюу гидропоник арга ашиглаж үйлдвэрлсэн бүтээгдэхүүнийг бол органик үйлдвэрлэлд хориглоно гэж оруулсан байгаа. Энийг бол олон улсын чиг хандлагууд нь бол хориглосон байгаа юм билэ. За тэгээд мөн одоо энэ одоо дагалдах хууль дээр нь төрийн одоо тендерийн тухай хуульд те төрийн одоо өмчийн хөрөнгөөр бараа худалдаа авах тухай хуульд бид нар органик бүтээгдэхүүн байх юм бол илүү давуу эрх олгоё гэдэг дагалдах хуулийг оруулж ирсэн байгаа. За мөн уул уурхайн тухай хуульд нөхөн сэргээлтийг органик бордоогоор хийе гэсэн юм давуу эрх олгосон байгаа. За тэгээд энэ төрийн хөнгөлөлт нь өөрөө одоо угаасаа улсад энэ хүнсний тухай хуулиараа 50% хүнсний бүтээгдэхүүнийг одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар болон хүн амын орлогын албан татвараас чөлөөлж байгаа. Энэ дээр нэмээд 40 гээд яг органикт нь зориуллаад 40-ийг нэмчихэж байгаа. Энэ нь бол одоо нийлбэр 1 тэрбум төгрөг хүрэхгүй ийм хөнгөлт байгаа шүү. Учир нь манай органик хүнс үйлдвэрлэл нийт хүнсний үйлдвэрлэлийн 1% ч хүрэхгүй байгаа учраас энэ их хэмжээний зардал бол энэ дээр гарахгүй. Тэгээд олон улсын чиг хандлага бол ерөөс органик руу явж байгаа учраас улсын хурлын эрхэн гишүүдээ та бүхнийг энэ хуулийг дэмжиж өгөөч гэж хүсэж байна. А сайжруулах шаардлагатай зүйлийг нэгэнт хэлц хэсэг нь шийдэгдээд ажлын хэсэг байгуулагдаад сайжруулах бүрэн боломжтой юм а гэж үзэж байна. За анхаарал тавьсан баярлалаа. За зочид танилцуулъя.